За нэгдүгээр дагсан хуульд шүүхийн тухай хуульд өөрчлөлт оруулж байгаа юм байна. Энэ яг юу өөрчилж байгаа юм болоо? Хуулийн 104-р зүйлд гэснийг хуульд гэж өөрчилсгөө гэсэн өөрчлөлт юм. Энийг ямар учиртай өөрчлөлт хийж байгаа юм болоо? Хоёрдугаарт цэцэд маргаан шийдвэрлэх ажиллагааны тухай хуульд бас өөрчлөлт оруулж байгаа юм байна. Энэ 15 гэснийг 60 гэж өөрчилсгөө гэсэн юм өөрчлөлт оруулж байгаа юм байна. Энэ бас ямар учиртай өөрчлөлт юм бол энд нөө цэцгийн дүгнэлт гарсны үндсүүл зөрчсөн гэж гарвал 15 хоногийн дотор улсын их хурл холбогдох өөрчлөлт хийдгийг 60 болгочих чинь үгүй юу? Хэрэг тэгвэл эн чинь бүр арай удаан хугацаа биш үү? 2 сар гэдэг нь 15-аараа байгаад магадгүй одоо бас нэлээд тооцоо судалгаа ажлын хэсгийн өргөн бүрэлдэхүүнтэй байх юм бол дахиад нэг удаа 15 байдаг юм уу? Нэгэнт үндсүүлийн цэцгийн дүгнэлт гараад тухайн хуулийн үйлчлэлийг үндсүүл зөрчсөн гэдээ зогсоочод байгаа үед бол ингэж худаж болохгүй хаа гэсэн нэг ийм асуулт байна. За хуулийн төслийг бол зарчмын дэмжиж байна мэдээж энийг зөвхөн би бас том хэмжээний өөрчлөлт биш шүү. Энэ шигтгэхэд гэсэн байдлаар харуул илүү сайн харагдах бах. Бас тамгын газарт нэг шигтгсэн байдлаар өгж үзээч нэг уншилт хийж хэмсэн гэсэн нэг юм бодол төрж байна. Тэгээд яг хөө мэдээж гишүүдийн ёс зүйн сахилга хариуцлагыг дээшлүүлэх гэж байгааг одоо бид ойлгож байгаа. За тэгвэл улс төрийн харилцаа бол бас тэр болгон хуулийн хатуу хан хэрэмд бас зангидагдахад бас төвхтэй байдаг. Гишүү үг хэлж явах зэрэгцэж үг хэлэх саад учруулахыг хориглоно гэд. Энэ бол бас манай парламент дээр бол ер нь байнга явагддаг. Ялангуяа одоо манай бүрдэрж гишүүн бол одоо их тийм туршлагатай энэ тал дээр. Тэгээд энэ нь бол бас яг өвмөлөх гээд байгаа зорилго бас биш юм шиг байгаа шүү. Би бол тэр цаад юм нь бол бас тэр хүнийг бас нэг дархлаа суулгачих юмсан. Ер нь бол хатаагдсан улс төрч бол яаж дайрж исэн өөрийнхөө үгийг хэлэх чадвартай л бэлтгэгдсэн байх хэвээр. Тэгээд одоо зориуд үгийг нь анхааруулаад өвмөлөх гээл цохилт өгөнгүүт нь цохилтонд нь ороод уйлал явуул за тэгээд тэр улс төрч биш шүү дээ. Тийм ээ? Тэгэхээр энэ бол бүр тактикийн барилдаан гэж би ойлгоод байдаг байхгүй юу? Зориуд санаатай одоо энэ тактикийн барилдаан. Тэгэхээр бусад улс оронд бол бүр зодтолцож байгаа шүү дээ энэ чинь. Юун хажуу За бямцагтаргийн микрофоныг өгье. Тэгээ сүүлээс нь эхэлчихэ. Нөгөө дээрээ суудлаа олохгүй бол доороо гүйдлээ олохгүй гэдэг. Хэдийгээр одоо улсын хурлын гишүүд хэлсэн үгэндээ хариуцлах хүлээхгүй. За дээрээсээ бусад орны парламентуудаа зодолж л байд юм байлээ. Бид нар бас тэгсэн ч болохгүй юм байхгүй штэ. Гэж бол бас ярих жоохон биш баха. Хамгийн гол нь биднийг нэг төр гэж харж байгаа ард юм уу? Тэгээ төрийн түшээд маань бас ёс зүйтэй бас бусдад үлгэр дуурайл үзүүлж илүү одоо хариуцлагатай байж төрд итгэх ард түмний итгэл сэргэн парламентын засаглал маань бэхжин. Тэгээ энэ үүднээс л бид нар бас нэг гишний одоо тийм үү халдсашгүй байдал за бүрэн ирэх их хурлын гишүүн танхимдаа хариуцлах хүлээхгүй гэдэг ингээд тодорхой эрхүүд эдэлдэг ч гэсэн нэг хүний ирэх нөгөө хүний ирэхээр хязгаарлагддаг. Энэ бол үндсэн хуулийн зарчим. Дээрээс нь гишүүд маань бас гишүүндээ хүндэтгэлтэй хандаж тэгээ ард түмнийг төлөөлөх бүрэн эрхээ хэрэгжүүлэхэд нь саад учруулахгүй бах. Хууль тогтоох бүрэн эрхээ хэрэгжүүлэхэд нь тийм үү. Одоо хөндлөнгөөс ямар нэг байдлаар нөлөөлөхгүй бах. Энэ нь одоо парламентын өөрийнх нь бас нэг соёл дэг жиг. Тэгээ энэ үүднээс л одоо энэ дэгийнхаа хуулиудыг бид бас жоохон дэглээ сайжруулъя. Анхаарах асуудлуудаа шийдэж зориулж ирж байгаа. Тэгэхээр энд бол тэр байнгын хорооны хуралдаанд чуулганд оролцохгүй байх. За одоо санал өгөх эрхийн тодорхой хугацаар хязгаарлах. Төсөвтэй холбоотой тодорхой хариуцлага ноогдуулах.
За мөн одоо олон нийтэд одоо бодиттой мэдээллүүдийг нь тийм үү чуулганд оролцсон, байнгын орон уралдаанд оролцсон, тасалсан дотроо бид нар чинь ингэдэг байгаа шүү дээ. Ерөөсөн зарим гишүүд маань залтай бас. Тасалдаггүйд өвддөг, чөлөө авдаг. Тэгээ би тасалдаггүй гэж ярьдаг, айгүй их өвдсөн байдаг, яг үнэхээр өвдсөн үгүй мэдэхгүй, үнэхээр их чөлөө авдаг. Зарим гишүүд маань тасалдаггүй, чөлөө авдаггүй, тэгсэн мөртлөө маш их гадаа тонолтоор явцсан байдаг. Тийм болохоор илүү хариуцлагатай байх ёстой гэдэг үүднээс энэ асуудлууд оруулж ирж байгаа. Тэгээ эндийг бол орж байгаа. За шүүхийн тухай хуультай холбоотой нэмэлт өөрчлөлт бол зүгээр 2007 Улсын их хурлын дэгийн тухай хууль 2007 оны хуулинд орсон заалтыг ишилсэн юм байна лээ. Тэрийг одоо хуульд нийцүүлж найруулгын чанартай өөрчлөлт хийж байгаа. За цэцгийн хуультай холбоотой асуудал дээр бол цэцгийн дүгнэлтийг хүлээж аваад шийдвэр гаргахдаа бид нар хууль тогтоолд өөрчлөлт оруулахгүй бол шууд тэр дор шийдчихдэг. Цэцгийн дүгнэлтийг хэлцэх хуулийн хугацаатай. Гэтэл хүлээж аваад хуульд шаардлагатай өөрчлөлт хийх гээд энэ маань одоо ингэж хийгдэхгүй яхахгүй дэгийн хуулиа зөрчөөд яваад байгаа тохиолдлууд байна. Тухайлх юм бол одоо Тэнгэрийн гишүүн ахалж байгаа бусдыг одоо эрүүгийн хуулийн гүтгэх заалтыг цэц хүчингү болгосон. Гэтэл одоо худал мэдээлэл тарах, гүтгэх дээрээс нь одоо бодиттой шүүмжил хэлж бодит мэдээллийг үнэн байдлыг ил тод зарлах энэ бүгдийг ялгаад, зааглаад, ангилаад ингээд асуудал ярьж байгаа. Гэтэл одоо энэ нийгэмд галтаа учраас гээд хуулийн хугацаанд хилцэхгүй явсараа одоо хүрсэн явж байна. Тийм болохоор одоо хууль зөрчил яваад байна л дээ. Тэгээ ийм одоо бодиттой практик байгаа учраас иймэрхүү одоо хүндрэлтэй асуудлууд дээр нэг 60 хоног хүртэл бай. Аль болох одоо богино хугацаанд батлах ёстой. Ийм одоо зохицуултыг оруулж байгаамаа. Энэ одоо гүтгэх заалт дээр та бүхэн бол анзаарч байгаа. Энийг ерөөс галтаа гэдэг гишүүд маань ажлын хэсэг нь ерөөс оруулж өгдөггүй, шахаад ээж болдоггүй. Одоо хин хууль зөрчсөн. За лусны минь гант төмөр гишүүний юм.